Эрүүл мэндийн яамны мэдээллийн цаг эхэлж байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд төвшүүлье. За манай шуурхай шатавдар ажиллаж байгаа манай судалгаа шинжилгээний бүлгээс дараах мэдээллийг хүргэж байна. Манай бүлгийн бүрэлдэхүүнд 5 доктор, 3 магистр, 4 зөвлөх эмч, Ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол Улс их сургууль, онцгой байдлын ерөнхий газар тагнуулын байгууллагын мэрэгчлэтний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За та бүхэнд даа ялангуяа энэ коронавирусын халдварын байдал нэлээд хүнд тархалт ихтэй байгаа энэ үед юун дээр анхаарах ёстой вэ гэдгийг иргэдтэй анхааруулах мэдээлэл өгье. За халдварын өндөр эрсдэлтэй цөөхөд энд хамгийн ихэнд эрүүл мэндийн байгууллагууд орж байна. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага дээр ямар нэг эмгэг өвчтэй, эмнэлэг тандах шаардлагатай хүмүүс очиж байгаатай холбогдоод эрүүл мэндийн байгууллага дээр халдварын тохиолдлууд ихээхэн бүртгэгдэж байна. Тэгэхээр ард иргэдтэй анхааруулах миний гол санаа юу вэ гэхээр заавал одоо эмнэлэг тавьдах шаардлага гараагүй үед эмнэлэг рүү одоо аль болохоор очихгүй байхыг бодох хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл гэрээрээ эмчлүүлэх боломж юу байна? Манай эмч эмнэлгийн ажилчид бол гэрээрээ эмчлэх буюу заавал шаардлагатай биш хүнийг эмнэлэг тэмдэглэхгүй байх талаар бол анхаарч байгаа. За түүнээс гадна сахиуруудыг солих мөн одоо эмнэлэгт очиж байгаа хүнийг олон хүн дагаж очиж эмнэлгийн ачаалал бөөгнөрлийг нэмэгдүүлэх За түүнээс гадна эргэлт оруулах гэж ирмэлцэх энэ байдлууд бол эрүүл мэндийн байгууллага дээр ачааллыг нэмж тэнд хүмүүсийн бөөгнөрөл нэмэгдэж түүнээс болж бас одоо зарим халдвар гарахд нөлөөлөх явдал байна. Бидний судалгаагаар зарим аймагт хийсэн судалгаагаар даваа гарахт халдварын эрсдэл маш их өндөр байгаа нь бол ажиглагдж байгаа. Тэгэхээр хагас бүтэн сайн дэмлэг ажиллахгүй байгаад даваа гараг болоход хүмүүс эмнэлэг дээр ихээхэн бөөгөндөг. За үүнээс үүсч одоо бас халдвар тархахад нөлөөлдөг байна. Тэгэхээр эмнэлэг рүү хандахад бол уурчлаад одоо цаг авах, мөн одоо утсаар харьцах, за өөрийнхөө өвчний байдлын талаар 119 дугаар утас руу залгаж зөвлөмж авах эднэр энэ асуудал бол нэн чухал байна гэдгийг анхаараарай. За хоёр дугаарт нь бол хоолны газрууд байна. Ер нь бол цааш цааштай хоолны газрууд ажиллаад эхлэхтэй зэрэг хоолны газрын хамгийн их одоо эрсдэлтэй байдал нь юу гэхээр амны хаалтгүй байдаг хоолны газар хүн хоол идэж юм уух учраас амны хаалтаа авдаг учраас халдварын эрсдэл бол ихээхэн нэмэгддэг ээ. За үүнийг бол анхаарах хэрэгтэй юм. За тэгээ худалдааны газрууд, захууд, эмийн сан, банк, за битүү буюу агааржуулалт бахтай ангаржуултгүй орчин цахилгаан шатны бүхэгч гэдэг юм уу одоо хургуураа дарддаг ийм учраас бас халдвартай эрүүл мэндийн яамнаас өгч байгаа мэдээллүүд маш их явж байгаа баг одоо цаг тутамд яаж одоо коронавирусын халдвараас сэргийлэх гэсэн талаар ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр манай ард иргэд сөрхий их залхалгүйгээр улам одоо энэ өгч байгаа зөвлөгөөг биелүүлж байх нь чухал юм аа. За хаалганы бариулыг жишээлэх юм бол энэ зурган дээр салфеткаар жиргэлээд барьж ш. Тэгээд тэр салфетка одоо хаях хэрэгтэй юм аа гэж ойлгох хэрэгтэй. Би энэ зургнууд дээр тайлбар хийхийг хүсэж байна. Ягагтвэл ойлгомжтой гэж бодож байна. За амны хаалттай холбогдлолтой бас 2-3 зүйлийг та бүхэндээ сануулъя. Амны хаалтыг солихгүй удаан зүүх явдал бас нэлээд ажиглагдж байна. Зүгээр харахад амны хаалтных нь өнг зүс нь муудсан, бараг хертчихсэн тийм одоо амны хаалт зүсэж явж байгаа усуд бол бас мэрсэр ажиглагдах юм. Тэгэхээр амны хаалтыг хүний одоо халдвараас сэргийлэх хугацаа амны хаалтныхаа чанараас хамаарад янз бүр байгаа. Тийм учраас амны хаалтыг бол солихгүй удаан зүүхгүй тухайн амны хаалт ямар хугацаанд таны эрүүл мэндийг хамгаалж чадах вэ гэдгийг бас бодож үзэх нь хэрэгтэй юм болов уу. За зөв зүүх гэдэг дээр бас анхаармаар энэ амны хаалтны дээд одоо хамрын дээд хэсэгт байгаа чангалуураар ингээд нүүрэн дээр хамар дээрээ сайн дарж чингэж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд онгорхой ингээд явах юм бол бас одоо чанарын хувьд хамгаалах чанар нь алдагдана. За мөн амны хаалт зүүчгээд амны хаалтын гадна тал бол бохирлогдож байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр телевизээр гарч байгаа хүмүүс ч гэсэн амны хаалтаа ингээд
хуруугаараа оролдоод нааш цааш нь татаад эдгээр ингээд байгаа юм бол харагдчих юм а. За энэ бол маш их буруу. Хэрвээ амны хаалтны гадна талд халдвартай вирус наалдсан байх юм бол түүнийг хуруундаа нааж авч яана гэсэн ойлголтыг бодож үзээрэй. За амьсгалын ууранд уур амьсгал хүйтэн байгаатай холбогдож амны хаалт бол чихтэй бол норж байгаа. Хэрвээ амны хаалт чихтэд нороод байх юм бол бас хамгаалах чадвар нь буурна. Ийм учраас хэд хэдэн одоо амны хаалтыг нөөцөөр авч явж шаарлахтай үед нь сольж байх нь зүйтэй гэж зөвлөё. За эдгээр дахин дахин та бүхэнд сануулж байгаа зөвлөмжүүдийг биелүүлээгүй юм уу? Одоо анзаарахгүй, хайхрахгүй, эс тоосон байдалтай байгаад байх юм бол одоо энэ зураг дээр харагдаж байгаа тийм ээ. Нэг хүнээс хичнээн хүнд дамжиж, дараагийн хүнд тэрнээс сайшаа ингээд дамжиад олон хүний эрүүл мэнд тохирох, олон хүн өвчлөх ийм байдалд бол хүрэх юм аа гэдгийг харуулсан зургаа. За коронавирусын халдвараас сэргийлэхэд өөрөө өөрийгөө хамгаалах гэдэг энэ одоо зарчим бол хамгийн нэг номерийн бөгөөд хамгийн хялбар арга гэдгийг та бүхэн мэдж байгаа. За энэ дээр бүх зураг хараад ойлгомжтой, зай барих гараа авах, амны хаалт зүүх, олон хүнтэй газраар явахгүй, гэртээ байх хамгийн шилдэг арга бол гэртээ байх гэж одоо би хувьдаа бодож байгаа. За түүнээс гадна 3-4 дугаар иглиний эхэнд байгаа зургийг та нөхөд бас анхаараарай. Энэ дээр одоо бохирдсан гараараа нүдний салас, хамрын саласнд хүрх, за түүгээр гарахгүй бохир гараараа одоо хүмүүстэй гар барих энэ нөхцөлд бол халдвар дамжих боломжтой. За амны хаалтаа зүх, бэлгийг өмсөх, зай барих. За энэ 3 бол одоо ямар ч нөхцөлд та одоо өөрийгөө халдвараас сэргийлэх хамгийн одоо хялбар бөгөөд боломжтой арга. За төгсгөлд нь гэрээс гарах шаардлага бол хүн болгонд бас гарна, айл болгонд байгаа хүн сайн цуглуулах, барих, эмийн санд очих ч гэдэг юм уу, ийм асуудлууд бол гардаг, түлшээ авах, усаа авах ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ дээр ямар нэг одоо халдвартай хүн явсан газар тоотсон, гарсан, хавтал болсон байж болох талаар магадлах асуудал гараад ирэхэд тухайн өдрөөс урш 14 хоногийн асуудал нууц үеийн хугацаатай холбогдож гардаг. Тэгэр энийг бол зөвхөн зориудаар хэлэхгүй байгаа гэж би одоо бодохгүй байна. Ар түмэндээ найдаж байна. Асуудал юм одоо бас хүндрэлтэй байгаа дээр бол зориудаар нууж байгаа хүн байхгүй байх гэж бодож байна. Харин мартах явдал байгаа. Тийм учраас гадуур гарсан өдрөө цаг хугацаатай нь бичээд тэмдэглэж байе. Энэ коронавирусын халдварыг буурч одоо бидний аюулгүй болтол гарч орсон байх юм бол өдөртөө цагтай нь бичээд тэмдэглэх. За ямар нэг одоо худалдан авалт хийсэн бол нөөтийн баримтаа хадгалах. Ямар нэг асуудлын тухай яригдах юм бол түүнийг л давлж харж байх юм бол энэ одоо халдвараас сэргийлэхийн тулд холбогдох улсуудыг шинжилэх, магадгүй тусгаарлах ийм байдалд хүрэхэд эрүүл мэндийн байгууллагаас асуумж авахд ямар нэг одоо мартах санах юмгүй тэр зүйлийг тодорхой хэлэх боломжтой. Энэ нь бол халдварыг тархахыг зогсоох, таслан зогсооход ихээхэн ач холбогдолтой гэдгийг та бүхэн минь анхаарал даваарай. За баярлалаа. За дараа нь сая хэллээ, өөрөө өөрийгөө хамгаалах нь хамгийн шилдэг арга гэд. Тэгэхээр энэ өвчнөөс бол одоо хайх хэрэггүй, сандрах хэрэггүй, энийг тусахгүй байж болдық ийм өвчин. Байгалийн голомтод өвчин бол шумуул ирж чадаад ч юм уу, шуу ирээд ингээд халдах магадaltaй. Энэ бол одоо нийгмийн голомтой, зөвхөн хүнээс хүнд халддаг. Тийм учраас бид нэр өөрсдийнхөө үйл ажиллагааг шинжилгээ хааны үндэстэй зөв зохион байгуулснаар бүрэн хамгаалах бололцоо одоо өнөөдөр манай Монгол улсын эмнэлгийн хүчин чадал боломжийн ажиллаж байна. Одоо дараа нь одоо тодорхой хэмжээгээр эрүүл саруул болохыг сайхан боломжтой. За энэ тухай би одоо судлаач хүний үүд, багш хүний үүд жоох ард түмэндээ хүмүүрт зөвлөгөө өгье гэж бодож байна. За манай энэ судалгаа шинжилгээний баг бол энэ маш их мэдээлэлтэй ажиллаж байгаа. Одоо Монгол болж байгаа бүх мэдээлэл, дэлхийн нийт болж байгаа бүх одоо шинжилгээний мэдээлэлүүд эдгээр хандаж боловсруулж одоо энэ онцгой комисс шаардлагатай хүмүүс хөргүүлж өгдөө юм аа. За тэгээд энэ хүмүүс бол нэг зүйлийг их хүсэж байгаа. Бид нар ч маш их хүсэж байгаа. Энэ юу гэхээр
одоо ганц ус хийгээд ганц дайрал дээр энийг одоо дарчих болох уу гэж дэлхийн нийтээр ч энийг их хүсэж байгаа юм аа. Энэ арга замыг бид нар бас хайж байгаа. За та нар хэрвээ оролцох юм бол ийм арга зам байгаа. Гэхдээ энэ арга замыг өнөөдрийн хүртэл бас нэг цөөн улсууд бас хэрэгжүүлж байна. Манай Монгол улсад хэрэгжүүлэх боломжтой. Одоо энэ тухай би одоо жоохон дэлгэрэнгүй хэлж өгье. За ер нь бол одоо хүмүүс хэлж байна энд энэ бол нийгмийн гаралтай өвчин, нийгмийн тийм учраас нийгмээс арга хэмжээ авч байгаа юм. Ямар арга байна вэ гэхээр ерөөсө хөл хороо тогтоох. За дэлхийн хамгийн шилдэг одоо улсаар бол Шинэ Зеланд, Австрали шалгарч байна. Энд бол гол арга нь хөл хороо тогтоож байна. За дараа нь Сингапур байна. Хамгийн сайхан туршлагатай гээд Сингапурт бол өвчтөмөрийн араас мөшгөөд хөл хороо тогтоож байгаа юм. Сингапур хүний алтан ам бол хамгаас үнэтэй гэдэг ийм зорилготой. Энэ хоёр бол хамгийн шалгарсан арга байгаа. За тэрнээс гадна мэдээж одоо масар нь одоо олон нийтээр нийтийг шинжилж одоо энийг тогтоох арга байна. За энэ бол өвчнийг тогтооход бүрэн ажиллаж чаддгүй. Би Словак улсын жишээг хэлээ. 5.5 сая хүн амтай. За энэ 3.6 сая хүндээ 2 өдөр шинжилгээ хийсэн. За тэгээд нэгэн зэрэг маш их мөнгө зарсан. Харамсалтай нь бол энэ шинжилгээний 30% нь бол эерэг буруу гарсан. Дараа нь тархалтыг бүрэн зогсоож чадаагүй. Өөрөөр хэлбэл энд одоо тэр шинжилгээ хийгээд бүтлгүүгээ нэг сайхан жишээ энэ байна. А гэхдээ бас сайн зүйл юу? Бид нэр энэ бүх гурван арга замыг манай Монгол улс сайн авч явж байгаа. Аль алины хэрэгжүүлж гин. Одоо дарханд бол ингээд нийтээр нь маш шинжилгээнд хамруулж гин. Хөл оройг бол үлгэр жишээ тогтоож гин. Ингээд сайхан дараа тавлаа. Дархны ард түмэн бас саяын өөр өөргөө хамгаалах аргыг сайн хийж штэ ингээд. Гэтэл манай Улаанбаатарт одоо байдал хүнд байгаа. Энийг одоо нуулгүй хэлье. Үнэхээр ард түмэн та нарын дэмжлэг, мэдлэг оролцоо үгүй бол энэ бол одоо цар тахал цаашид хүнд байдал ойрхож ойрхон байна. А дарагдахч ойрхон байна. Ийм одоо үедээ байна. За энэ ийг одоо шинжилгээний үндэстэй бид нэр ингээд хилээд өгье. Одоо энэ тархал цаашаа яаж явдгоо гэдэг нь байгалийн зүй тогтол. Энэ өвчин өөрийн зүй тогтолтой биднээс хамаарахгүй. Тэгэхээр энэ зүй тогтлыг бол өнөөдөр ингээд дэлхийн нийтээрээ судлаад тодруулчихсан байна. Аз болж манай Монгол улс одоо их хөв заяагаар ингээд энэ тахалт голомт өртөлгөө олон сар боллоо. Энэ хооронд одоо олон зүйл болцоо бий болсон байна. Судалгааны арга шинжилгээ. Энийг дугуйг дахин зохион бүтээхгүйгээр бид нэр хэрэгжүүлэх боломжтой. За энэ аргачлалыг сая манай энэ мэрэгжлийн багийнхан Монгол улстай тааруулаад хийсэн байгаа. Дараач хэн гэдэг. За тэгээд одоо энэ дээр жишээ үзүүлэх. Хэр зүг ажиллаж байгаа юм бэ? Энэ хятадын хинамжид гарсан ковидын энэ улаан цэгүүд нь болохоор яг болсон процесс. Энэ цинкэр цэгүүд нь болохоор хэд өдрийн тооцоо энэ шулуун цинкэр зураас нь манай загварын одоо таамаглал юм байна. Тэгээ эндээс бол ингээ хандлагыг ерөнхийдөө зөв гаргаж байгаа юм загвараа. Энд бол ихтэй байж болно. За. За энэ дээр Итали улстаар одоо болсон энэ цэгүүд нь бол яг болоод өнгөрсөн процесс. За одоо энэ шулуун зураасууд нь болохоор одоо манай загварын дагуу гарч байгаа. Ингээд энэ нэлээд сайн таарж байгаа юм загвар. Гэхдээ энэ бол их олон хоногийн цаадхыг бас хилж чаддгүй загвар шүү дээ. За одоо энэ бид нэр 11 сарын 19-нд анх дайчлагтад өмнөх нь мөнийхөө. Энэ загварыг хийсэн. Тэгээ 11 сарын 26-нд илтгэл тавихад одоо тэр бидний тооцоо их сайхан ингээд таарч яасан. Ийм загвараа энэ бол одоо шинжилх ухаанаар нотлогдсон дэлхийн төгөөмөл хэрэгжилж байгаа ийм загвар. За энэ загвар дээр үндэслээд энэ шинжилх ухааны үндэслээд одоо энэ хөл хорооны чанарыг сайжруулах тухай би хэлж өгье. Ард түмний оролцоо. Энэ хөл хорооны чанарыг тогтоодох олон улсын сайхан аргачлал байна. Энэ бүх арга ийг ингэж оруулт тооцоод бид нэгээ та нарт нэг тооцоо хийж бэлтгэлээ дараач яхаа. За одоо энэ дээр бид нэр анхаарч байна. За хоёр удаа хөл хорой тогтоосон. Эхний удаад хөл хорооны чанар 90% их сайн байсан. За хоёр дахь удаад одоо хөл хорооны чанар таар байна. Манай ард юм. Энийг одоо та нар өөрсдөө мэдж байгаа. За одоо энэ тэр ногоон нь бол өдөр тутам гараад байгаа тоонууд юм байна. Тэр цэгүүд нь болохоор одоо жинхэнэ болж байгаа тоонууд юм байгаа. Шулуун загварын та. Эхний хөл хориогоор одоо ийм байх ёстой гэдгээс өдөр тутам гарч байгаа нь баг гараад байгаа. Энэ бол яаж юм нэхэр манайхан хөл хориог сайн тогтоосон. Тухайн үед хөл хорионы эхэнд юм уу жоохон сандрах өмүүлдэх асуудал байсан ч гэсэн хүмүүс сайн барьж эс. Одоо энэ хоёр дахь хөл хорион дээр та нар ингээ анхаарлаа төвлөрүүлээ таар. Нөгөө болж байгаа цэгүүд нь маань энэ тооцооноос дээгүүр гарч ирээд байна. За энэ юу хэлээд байна вэ гэхээр бид нар хөл хорионыхоо чанарыг өргөлбөл ард түмний хөдөлгөөн их байна. Тийм учраас энэ хөл хорионы чанарыг ингээд муутгах юм бол одоо өнөөдөр дундчаар ингээд 20 30 орчим хүн гарч явах юм бол хөл хорионы чанарыг 10% муутгахад
100 орчим болоод нэмэгдэх юм тооцоо гарч ш. Тэгээ одоо энэ дээр би юу хүсгөө гэхээр хөл хорог яаж чанарж болох вэ? За энэ эсвэл энэ ковидыг дарчих сайхан арга байна гэвэл байна. Хэрвээ болдгсон бол бүх нийтээрээ 14 хоног гэртээ суучихмаараа. За энэ тухай би одоо жоохон хэлж өгье. За энэ дээр дэлхийн нийтийн эрүүл мэндийн бэгэ дараач байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан юм заавар байна. За би энийг одоо яг багш хүний жоохон хэлээд өгье. За энд энэрнгүү өөдрөг байх хэрэгтэй. Имийг өөдрөгөр харах хэрэгтэй. Гэртээ сууж байх. Тэгээд аливаа асуудалд ухаалаг мэдлэгтэй хандах хэрэгтэй. Ерөөсөөл энэ хоёр аргыг хэрэгжүүлэх юм бол энэ ковидоос ямар ч айх аюулгүй өөрийгөө бүрэн хамгаалах болцоотой юм аа. За энэрнгүү өөдрөг бай гэхээр зэрэг бид нар энэ одоо төр засаг бол бид нар ингээд хөл хорой тогтоогоод гэртээ амрах болцоо гаргаад өглөө. Энэ бол алтан боломж. Энийгээ сайхан ашиглах хэрэгтэй. Энийг ашиглаад одоо өөрөө энэ ковидын тухай мэдлэгээ дээшлүүл, яаж хамгаалах вэ гэдгийг харуулж гин. Үр хүүхдийнхээ мэдлэг мэргэжлийг дээшлүүлэхин төлөө сайхан ажиллаж болж гин. Өөрөө хэл ус сураад ингээд мэдлэг мэргэжлээ дээшлүүл, маш сайхан унтаж амрах хэрэгтэй. Биднэрт ийм болцоо ер олддоггүй. Ерөөсөө ажил гээд ингээд амрах цаг олддоггүй. Энийг ингээд сайхан ашиглах хэрэгтэй. За босоод одоо гэрлээ унтраачих хэрэгтэй. Энэ бол маш том үйлс байхгүй. Гэрлээ унтраачих юм бол сахалгын станц чинь ачаал нь багасаал ирнэ. Маш өндөр ачаалтаа явж явах дараа нь хэцүү. Одоо эдлэгээний хугацаа нь багасна. За өглөө сайхан эрт босоод орой эрт унтчих хэрэгтэй. Энэ бол маш том хөв нэмэр. Маш том хөв нэмэр. Гэх мэтлэнгээр ингээд энийг имийг өөдрөг сайхан хандаад явах юм бол болцоотой байгаа юм аа. За ухаалаг мэдлэгтэй хандна гэдэг үл би хэлээ да. Одоо энд олон зүйл байж болно. Ядаж энэ өвчин яаж ирдэг юм бэ? Яаж хамгаалд юм бэ гэд үзэх хэрэгтэй. Энэ ковид гэдэг нь корона гэдэг нь иймэрхүү хэлбэртэй нэг юм вирус. Энэ л их жижигхэн эд. Одоо 1 мм-ийг бид нэр төсөөлнө. Тэрийг 100 хуваач. Нэг жижигхэн юм гарна. Тэрийг дахиад 100 хуваах юм бол энэ одоо харагдаж эхэлдэг. Ийм зүйл. 1 мм дотор хэдэн 10 мянгаараа жагсаж чаддаг ийм зүйл. Тэгэхээр бид нүдэнд үзэгдэхгүй энэ шүлсэн дотор ч юм уу энэ агаарын одоо урсгал дотор энэ ковид чинь явж яадаг ийм зүйл дээ. Тэгээ энэ ковидын яагаад энэ дэлхийн нийтээрээ дарагдахгүй байгаа нэг нууцыг хэлж өг. Энэ бол маш чимээгүй тахал. Ерөөсөө хүнийг өвдөгдөхгүйгээр тараад байж болдог. Нэг хүнд хүрчээд халдвар тарааж байгаа мэт л өвдөхгүй ингээд идэгчдэг. Маш олон тохиолдол байна. Ихэнх тохиолдол 5 хүний нэг нь тэгээд идэгчдэг, нэг хоёр нь. За дараа нь ингээд 10 хүний бараг 8 9 нь бараг ханиад төрхийн дайтай байж байгаад идэгчдэг ийм тохиолдол. Тэгэхээр зэрэг нь ханиаднаас ялгаагүй юм биш үү гэж хүмүүс их ярьж байна. Энэ их буруу зүйл юм байгаа маа. Гэхдээ энэ яадгүй гэхээр зэрэг энэ жижигхэн юм чинь бид нэгэ халдвар авчих юм бол сая манай АЯМ халдвараас яц хэргэлгийг авлаа. Үйл ялэг алдаанаас болоод халдвар авчих юм бол энэ одоо бидний эдс рүү ороод ирдэ юм. Орж ирдэг зүйл нь энэ стероидик нэг ийм рецептор байна. S2 гэдэг. Энэ бол нэг энзим юу хийдэг гэхээр цусны даралтыг зохицуулдаг механизмд оролцдог, цуснд оролцдог. Тэгэхээр зэрэг тэн дээр одоо энэ ингээл хүрээл тогтхол юм бол дотгошо нэвтрээд орно. Нэвтрээд орвол харин ажиллаа сайн гүйцэтгэх нь. Хүний тэр эсийн генийн кодыг өөрчилдөг. За энэс ямар дүн үрдэн гарах юм бид нар ойлгож байна. Тэгээд цустай холбоотой учраас энэ хамгийн эхлээд нөгөө хүчил төрөгчтэй холбоотой уушигнаас гадна одоо зүрх байна, судасны систем байна, бөөр байна, элэг байна. За үржихөө эргэтэн байж болно. Залуу хүүхдүүд хэлэх юм бол өнчин тарих, тархинд очиж нөлөөлж чаддаг. Тэгэхээр ийм халдвар тусдаг учраас жирийн ханиад биш. Жирийн ханиад бол үлрэл байдаг бол энэ бол жилийн турш явж яадаг. Эмчилгээний эм байхгүй. Тийм учраас хүндрэлтэн тахал гэж сөрч штэ. Эндээс хамгаалдаг цорын ганц арга бол энэ халдварыг авахгүй байх бүрэн болцоотой. Ийм юм аа. Айд сандрах хэрэг байхгүй. Манай эрүүл мэндийн ачаал бол гайхаа эмнэлгийн ачаал сайн. Эмчнэр бол үнэхээр үлгэржсэн сайхан ажиллаж байгаа. Тэгээ ийм сайхан азтай орон төрсөн дээрөө бид нараас бахарах хэрэгтэй. Яг энэ өвлийн цагт бид нар хэдхэн хоногт ингэж одоо хөл хорог тогтоох энэ болцоог ашиглах хэрэгтэй. Тэгэхгүй юм бол энэ хавраас энэ ковидын өөр хөвлбрүүд гарч ирнэ. Ялангуяа одоо гидсийг бас өвдөгдөг. Гидсээр дамжуулдаг ийм хөвлбөр манай Монголд ороод ирэх юм бол маш хүнд байдалд орно. Тэгэхээр би юу гэж хэлж ийнү гэхээр энэ хаврын ажил эхлэхээс өмнө хаврын одоо амтын хүн бужигнахаас өмнө бид нэр энийг дараад авах бүрэн болцоотой үүний тулд төр засаг бүх болцоог авч ийн дэлхийн эрүүл мэндийн зөвлөж байгаа дэлхийн улсуудын хамгийн шилдэг арга хэмжээг авч чадж ийн зөвхөн бид нэр одоо энэ хариуцлагаа өндөржүүлээ. Тэгтээ айд сандарч хэрэггүй юм шинжилх ухаанчаар зөв өөдрийг хандаад тэгээ нэгэн зэрэг суух юм бол болцоотой байна гэж хүсэж байна. Тэгээ бид хоёрын одоо ярианы гол зорилго бол
хөл хорионы чанарыг та бүдний сайжруулж өгөөч ээ. Бэлтгэлтэйгээр маш богино хугацаанд маш чанартай хөл хорио тогтоогоод энэ өвчний цаана гарья гэж ингэж та бүдэд одоо хэлж ойлгуулж уриалж байгаа юм аа. За тэгээд манай мэдээллийн цаг дуусч байна. Мэдээллийн цаг дуусхын өмнө нь өдрөг байх сайн үс байх гэдэг дээр бол энэ цус одоо донороодыг уриалж байна хүмүүс. Цус сайхан өгөөрөө, цусаа сайхан өгөөрөө, донороо сайхан өгөөрөө. Энэ дашрамт хэлхийд одоо энэ өвдөд гарсан хүмүүс бол бас дараа нь бидний өвчин тусгаж бас алтан донор болдог шүү. Тийм учраас энэ хүмүүстэй бас энэрэнгүү өдрөг хүнлэг ёсоор хандаараа гэж ингэж уриалъя.